1 2 1 2. За, дүүн. 1 2 3 1 2 3. За, одоо орох хэрэгтэй доо. 1 2 3 1 2 3. Одоо орж байгаа юм юу? За, одоо орох хэрэгтэй доо. Одоо орж. За, нэг. За. За, дуун хэр сонсогдож байна манайхаа. Бүгдэнд нь сайхан өдрийн мэндийг хүргэе. За, 2 сар гараад шинэ 7 хоногийн 2 дахь өдөр. За, Grand Systems-ийн одоо хамт олон болвол 17 Pro утасныхаа азтыг тодруулахаар ээлжит live аа эхэлж байна. За, бид бүхэн бол одоо студидээ жоохон засварын ажлыг хийгээд тодорхой хэмжээнд бас энэ хүү азтан маань жоохон хоошилж бол одоо азтан маань явагдаж байгаа, одоо энэхүү суглаанд оролцож байгаа хүн болгоноосоо бас хүлцэл өчье. За, тэгээд мэдээж хэрэг бид бүхэн болвол сангийн яамны зөвшөөрөлтөй, хөрөнгийн биржээр бүртгэлтэй, буух эзэн буцах хаягтай Grand Systems бол албан ёсны өнөөдрийнхөө одоо суглааг бол эхлүүлж байна. За, өнөөдрийн одоо суглаа бол АЗ 137. За, iPhone 17 Pro утасны азтан бол бид бүхэн тодруулнаа. За, тэгэхээр утас нь бол одоо миний гарт ирсэн байна. За, iPhone-ы одоо 17-гийн бол хамгийн гоё тренд өнгө, тийм ээ, хүн болгоны одоо дуртай ийм өнгө бол одоо сонгогдож ирсэн байна. За, тэгэхээр ямар ч байсан одоо суглаандаа идэвхтэй оролцсон та бүхэндээ бас азыг хүсээд энэхүү live албан ёсоор эхлүүлье. За, бид бүхэн бол одоо 2026 он, за, тэгээд цагаан сар энэ сайхан одоо гал морь жилийнхаа босгон дээр бол олон сайхан одоо зүйлүүдийг хийж байгаа. Тэрнээсээ та бүхэндээ бас товч өгөөд тодорхойгоор бас танилцуулаад, за, тэгээд одоо азтангаа бол тодруулъя. Нилээ удаан хугацааг бол бас азтангаа тодруулахгүй та бүхнийг хүлээлгэсэн учраас бас өнөөдөр хурдхан шиг азтангийг бол тодруулнаа. За, мэдээж ер нь бол та бүхэн маань Grand Systems-тэйгээ хамт байгаад Grand Lotto сегмент дээр бол одоо хонжуурын мэдээллүүдийг бас одоо хэрхэн байгааг бол харж байгаа байх. За, ер нь бол одоо хонжрууд маань дүрсэн. За, 17 Pro Max-ыг өнөөдөр тодруулчихна. За, ирэх 4 өдөр буюу энэ сарын одоо 5-ны өдөр 1 сая төгрөгнийхээ азтыг тодруулна. За, тэгээд 2 сарын 8-нд бол Crown автомашиныхаа азтыг тодруулна. За, тэгээд дээрэс нь ахаад одоо 1000 төгрөгийн суглаатай Toyota CHR гэдэг одоо автомашин бол бас шинээр орж ирсэн байгаа. За, ингээд сайхан байна, одоо хүмүүстэйгээ өнөөдөр бол азтангуудыг тодруулаад энэс хойш ингээд одоо live маань бол өдөр өдөртөө та бүхэндээ мэдээллүүдээ хүргээд азтангуудаа бол цаг алдахгүй бас тодруулаад явна гэсэн зорилготой байгаа. За, 2 сарын 8-ны өдөр бол одоо Crown машиныхаа азтанг тодруулнаа. За, ингээд 137 дахь тохирол бол энэ өнөөдөр бол одоо явагдах гэж байна. За, бид бүхэн бол студидтэй бас одоо студийнхаа background үндсэн ханыг бол одоо томсгоод өндөрлөөд ингээд гэрэл техникийн хувьд бас жоохон шинжилтийг хийгээд, за, ингээд одоо live аа бол эхлүүлж байна. Маш удаан хүлээсэн хүмүүсээс бас дахин дахин хүлцэл өчье. За, тэгээд 17 дугаар жарны сүрээр дарагч хэмээх гал морь жил гарах гэж байна. Сар шинэ одоо удахгүй болох гэж байна. Ер нь бол нэг 14 5 хоногийн дараа бол битүүний өдөр тохиогоо. За, тэгээд одоо сайхан морь жил маань гарах гэж байна. Манайхан бол бүгдээрээ одоо сар шинийн бэлтгэл ажил гээл, тийм ээ, бууз маашаа хийгээл. За, тэгэл одоо бэлгэсэлт дараа дараагийн ажлууд нь бол дараа араасаа хөвөрж байгаа бах. За, ингээд одоо та бүхэндээ бас сар шинийн гоё сайхан халуун мэндийг бас өргөн дэвшүүлье. За, тэгээд сар шинийн босгон дээрээ бас одоо азтай одтой байгаад Grand Systems-тэйгээ нэгдээд бас олон сайхан хонжууруудын эзэн болох боломжтой. Мэдээж хэрэг одоо бид бүхэн өмнө ярьж ирснээр маш олон одоо surprise гэн тийм бэлгүүдийг бас ингээд задлаад эхэлнэ. За, мэдээж Land 300 автомашины маань тохирол бол одоо цагаан сараас өмнө болж өгөх юм бол би та бүхэндээ дээрийн live аар хийсэн шүү дээ. Гэгэн хайрын баярын баяраас өмнө бол Land 300 автомашины азтан тодруулъя. За, мөн 30 сая төгрөгнийхээ азтан бол бас цагаан сараас өмнө тодруулах зорилготой байна. Ер нь бол Crown автомашин 2 сарын 8-нд тодроол, тэрнээс залгаал Land 300 автомашин, араас нь 30 сая төгрөгнийхээ азтангуудыг тодруулаад, за, тэгэл одоо ар арын хонжууруудыг бас тодруулаад явъя гэсэн зорилготой байгаа болохоор та бүхэн маань Grand Lotto CMN гэсэн вебсайт руугаа зочилж ороод, за, тэндээс одоо суглаагаа худалдаж аваад манай хонжууруудын эзэн болоорой гэж бас та бүхнээсээ хүсэх байна. За, тэгээд Land 300 автомашин маань бол одоо та бүхэндээ бас газ газ мэдээллүүдийг хүргэхэд Land 300 автомашин маань бол дүүргэлтийн хувь маань бол 17% та явж байна. АЗ 117. За, 2025 оны тэг километртэй мөнх хадаагаас авсан ийм сайхан төмөр хөлөг бол таны хүлээж байгаа. За, ингээд ер нь бол суудал хаална, өрүүл хаална, бүх одоо орчин үеийн машинд бол байх боломжтой бүхий л одоо тоног төхөөрөмжүүд нь энэ машинд бол байдаг. За, тэгээд дөрвөн сайхан өвлийн дугуйг нь тавьсан, нийтдээ 8 зэрэг дугуйтай энэ машины эзэн болох юм бол танд одоо 6 3 жилийн баталгаа, 6 удаа тос солиулах эрх. За, тэгээд 8 ширхэг дугуй нь бол дагалдаад цоо шинэ төмөр хөлөг бол танд очих юм аа. Тэгэхээр та бүхэн маань бас Land 300 автомашиныхаа хонжуур сайхан нэгдээд цагаан сараас өмнө гол нь би энэхүү одоо машина тодруулъя, эзэнд нь өгье гэж зорьсон байгаа. Тэгэхээр та бүхэн маань одоо суглаагаа худалдаад авчих юм бол би бол одоо цагаан сараас өмнө ч байна уу, эсвэл одоо 2 сарын 14 буюу гэгээ хайрын баяраас өмнө ч байна уу, энэхүү машиныг гоё азтанд тодруулаад өгье гэж бодож байна. За, тэгээд том мөнгө, том боломж 30 сая төгрөгийн азтан бид бүхэн бас тодруулна. За, энийг бол бас цагаан сараас өмнө одоо тодруулъя. Монголчууд маань бас сар шинийн баяр болох гэж байна. За, мөнгө санхүүгийн асуудлууд бас одоо мэдээж тулгамдж байдаг. Айл болгонд л одоо санхүү мөнгөний асуудал тулгардаг. Тийм болохоор та бүхэн маань 30 сая төгрөгийг аваад магадгүй сар шинийнхаа бэлтгэлийг хийгээд, за, эсвэл цаашлаад одоо магадгүй, тийм ээ, бизнесээ эхлүүлээд, эсвэл байрны урьдчилгаа хийгээд гэдэг юм. Ингээд таны амьдралд одоо хөрөнгө оруулалт орж болох үз 30 сая төгрөгийг бол бид бүхэн одоо тодруулнаа. Цагаан сарын өмнө бол одоо азтангаа тодруулах хэрэгтэй. Тэгэхээр манайхан бол бас хүлээж байгаа. За, хэзээ тодруулах юм бол хугацаагаа хэлэхгүй байна гэж байгаа бол, за, энийг бол 2 сарын одоо Land 300-аа бол 2 сарын 14-өөс өмнө тодруулъя. За, энийг бол одоо битүүнээс өмнө, 2 сарын 17-оос өмнө 30 сая төгрөгийн азтанг бас тодруулъя гэж бид бүхэн зорж байна. За, тэгээ 30 сая төгрөгийн азтан дээр нэмээд хэлэхэд бол бид бүхэн 30 сая төгрөгийн нэг азтан, 5 сая төгрөгийн бас нэг азтан бол бид бүхэн тодруулах шүү. Тэгэхээр та бүхэн маань ганцхан 30 сая төгрөгийн нэг л азтан тодорно гэж болохгүй. А мэдээж 30 сая төгрөг дээр бол 5 сая төгрөгийн нэг азтанг бол нэмэлтээр бас тодруулж байгаа. За, тэгээд 17 Pro Max, тийм ээ, AZ 140, 17 Pro утасны маань, 17 Pro утасны маань азтан бас 22% дүүргэлттэй явж байх жишээний. За, тэгээд ер нь бол одоо Grand Systems-ийг мэддэг, үзлэг хүмүүс бол мэдж байгаа ах. За, сая төгрөгийн азтан маань бол одоо бас удахгүй тодорно, 22% дүүргэлттэй явж байна. AZ 141. За, тэгээд Toyota CHR буюу жижиг гарын одоо сайхан Jeep машин шүү дээ. Дөрвөн хүний, дөрвөн хаалгатай, тийм ээ. За, ингээд энэ сайхан одоо 2017 онд үйлдвэрлэгдсэн, 2025 онд орж ирсэн. За, тэг юу Монголдоо ерөөсөө яваагүй ийм сайхан автомашиныг бол та бас хожих боломжтой. За, энэ бол ерөөсөө 1000 төгрөгөөр эдгээр хонжууруудыг бас хожих боломжтой гэдгийг бас та бүхэндээ хэлэх нь зөв баха. За, тэгээд өнөөдөр бол одоо энэхүү AZ 137 iPhone 17 Pro утасны маань азтан бол тодорно. За, 2 сарын 5 буюу эх 4 дахь өдөр, за, 1 сая төгрөгийн азтан маань бас тодорно. За, тэгээд 2 сарын 8-нд одоо Toyota Crown Royal SR2 одоо энэ автомашины маань азтан тодорно. 2016 онд үйлдвэрлэсэн, 25 оны ийм сайхан төмөр хөлөг байгаа. За, тэгээд өмнөх тохирлуудын маань ялагч нар бол одоо энд ингээд харагдаж байна, тийм ээ. За, сая төгрөгийн маань азтангууд, Camry автомашины маань азтангууд, та бүхэн маань бол одоо live үзэхийг хүсэх юм бол өмнөх одоо хонжуурууд нь хэрхэн яаж явагддаг вэ гэх юм бол Grand Lotto цэг mn гэсэн вебсайт руугаа орсон байх юм бол шууд ингээд одоо энэ тохирлын ялагчдын live-ыг үзье гэж live үзэх дээр нь дарахад шууд live хэсэг рүүгээ шилжээд орох боломжтой. Ингээд одоо бүх мэдээлэл маань та бүхэндээ ил тодор байдгаа гэдгийг бас та бүхэндээ хэлье. За, ингээд одоо дөнгөж live үзээд орж ирж байгаа, манай Grand Systems-тэй нэгдэж байгаа, дөнгөж одоо суглаа авах гэж байгаа хүмүүс байх юм бол сар шинийн баяраас өмнө бол одоо 30 мянган төгрөгөөр суглаа худалдаж аваад Land 300 автомашинтай, мөн одоо 30 мянган төгрөгөөр суглаа худалдаж аваад том мөнгө, том боломж 30 сая төгрөгийн азтан болох боломжтой. За, мөн одоо санхүү мөнгөнд хүндрэл учруулахгүй таны одоо санхүүд чинь бас хэмнэлттэй 1000 төгрөгийн суглаанууд бас зарагдаж байгаа. 17 Pro утас 1 сая төгрөг. За, тэгээд саяхан одоо дөнгөж нээгээд байгаа Toyota CHR гэсэн сайхан автомашины бас одоо азтанг бид бүхэн удахгүй тодруулнаа. За, тэгээ вебсайт маань бол бүхэлдээ нэг ингэж харагдаж байгаа, тийм ээ. Grand Lotto цэг mn гэсэн вебсайт руугаа ороод ингээ харагдаж байгаа. За, ер нь бол өөрсдийнхөө одоо search буюу Safari хэсэг дээрээ, Google хэсэг дээрээ Grand Lotto цэг mn гэл бичээд search лээд хайхад манай вебсайт гараад ирнэ. За, вебсайтн дээр маань юу вэ гэхээр суглаа шалгах гэсэн хэсэг бас байдаг. За, энэ суглаа шалгах гэсэн хэсэг дээр та дарж орсноор өөрийнхөө утасны дугаарыг хийгээд суглаагаа шалгах боломжтой. За, тэгээд суглааг хэрхэн яаж авах вэ гэх юм бол та бүхэн маань, за, одоо Land 300-ийн суглаа авъя гэхээр Land 300 дээрээ дараал дотор нь оролцох гэсэн цэс байгаа. За, оролцох гэсэн цэс дээр дарангууд нэг таван одоо үе дамжих юмнууд байгаа шүү, тийм. А шууд оролцох гэдээ байж шүү дээ, тийм ээ. За, ингэнгүүт утасны дугаараа хийнэ гэсэн үг. Таван алхам байгаа, тийм ээ. Утасны дугаараа хийлээ, дараагийнх гэдэг цэс дээр дарлаа. За, тэгвэл дараагийнх цэс дээр гарангууд таны одоо суглаа та хэдийг авах вэ гэж гараад ирж байгаа биз. За, энэ дээр ингээд суглааныхаа тоо ширхгийг орууллаа. Дараагийнх дээр дарангууд за таны одоо 3 ширхэг суглаа үнийн дүн нь 90 мянган төгрөг болно. Утасны дугаараа та өөрөө баталгаажуулж тулгаад, за тэгээд дараагийнх дээр дарангууд за QPR юм уу, банкны одоо application аар төлөх боломжтой гэдэг. QPR төлөх юм бол шууд дээр нь ингээд автоматар суглааны дугаар гарч ирээд, за ингээд одоо өөрсдийнхөө ашигладаг банкны юг сонгоол ингээд та QPR төлчих боломжтой. Хамгийн гол нь нэг зүйлийг бас та бүхэндээ баттгаж хэлэх нь зөв байхаа. Ер нь бол гадуур маш олон суглааны газруу суглаа явагдаж байгаа. А манай Grand Systems бол сангийн яамны зөвшөөрөлтөй, хөрөнгийн биржид бүртгэлтэй. Дээрээс нь хэлэхэд хэн нэгэн оролцоод тань руу суглааны кодыг гараараа бичээд ч юм уу, эсвэл компьютер дээр бичээд боловсруулад илгээгээд байгаа зүйл байхгүй. Хамгийн гол нь суглаа худалдаж авч байгаа хүмүүст програм автоматар random оор одоо суглааны дугааруудыг боловсруулад тань руу илгээж байгаа. За, мөн дээрээс нь хэлэхэд суглаа худалдаж авсан хүмүүсийн гар утасны дугаараа та гүйлгээний утга дээр нь утасны дугаараа маш зөв оруулах юм бол тань руу суглаа шалгах link мөн одоо нөтийн баримт нь танд бас мессежээр ингээд яваад очиж байгаа. Тэгэхээр та бүхэн маань бол одоо 1000 төгрөгөөр суглаа авсан ч бай, 30 мянган төгрөгөөр суглаа авсан ч бай, нөтийн баримтаа та бас одоо бүртгүүлээд азтан болчих боломжтой. Гэх жишээгээр бид бүхэн бол Монгол улстай хууль журмын дагуу бол энэхүү суглааг бол эд мөнгөний хонжоор суглааг бол явуулж байгаа шүү гэдгийг та бүхэндээ хэлье. За, тэгээд 2025 оноос эхлээд Grand Systems бол одоо үйл ажиллагаа эхлүүлж эд мөнгөний хонжуур суглааг бол явуулж эхэлсэн. За, тэрнээс өмнө бол одоо арай өөр хонжуур суглаануудыг явуулж байгаад 2025 оноос сангийн яамны зөвшөөрлийг аваад хөрөнгийн биржид бүртгэлтэй албан ёсны эд мөнгөний хонжуур суглааг явуулж эхэлсэн. Таны, бидний санхүүгийн одоо юунд чинь хүндрэл учруулахгүйгээр 1000 төгрөгийн суглааг явуулж байгаад, за тэгээ 2025 он жаргаа 2026 он гарах энэ босгон дээр 30 мянган төгрөгийн суглааг бол оруулж ирсэн. Тэгэхээр ер нь бол хэн нэгэнд нэг юм хүндрэл учруулаад байхгүй, а Монгол түмэндээ томоохон хэмжээний боломжийг олгоё, хөрөнгө оруулалтыг оруулъя гэсэн зүйлийг бид бүхэн хийж явж байгаа. Мөн энэхүү суглаанд оролцож байгаа та бүхний маань гоё одоо авж байгаа сэтгэл зүрх чинь, ерөөл чинь хэн нэгнийг азтан болгож, тэр хүнийг баярлуулж, тэр хүн баярлсны цаана мянган мянган одоо ар гэрийнх нь хүмүүс баярлаж, ийм гоё боломжийг бие биендээ олгож байгаа ийм суглаа хөтөлбөр юм шүү. За, тэгээд асууж тодруулах зүйл байх юм бол та бүхэн маань асуугаарай. За, өнөөдөр бол iPhone 17 Pro утасныхаа азтанг тодруулж байна. За, 2 сарын 5 буюу ирэх одоо 4 дахь өдөр бид бүхэн юу яана? Сая төгрөгнийхээ азтанг тодруулна. За, тэгээд 2 сарын 8 буюу одоо бүтэн сайн өдөр Crown автомашиныхаа азтанг тодруулнаа. 1000 төгрөгөөр суглаа юу яаж байгаа вэ? Сая орж ирлээ, хэлээд өгөөч гинэ. За, 1000 төгрөгийн суглаа бол үргэлжилж та бүхэндээ хүрч байна. Тэгэхээр дууя дууя гэсэн байна. За, та бол Grand Lotto цэг mn гэсэн вебсайт руу зочилж ороод, за хонжууруудын мэдээллийг аваад 1000 төгрөгөөр суглаанд оролцох боломжтой. Мөн одоо 30 мянган төгрөгөөр Land 300 автомашин 2025 оны тэг километртэй мөнх хадаагаас худалдаж авсан. Энэ автомашины эзэн болох боломжтой. За, мөн дээрээс нь том мөнгө, том боломж, 30 сая төгрөгийн азтан болох боломжтой. Энэ хоёр одоо Land 300 30 сая төгрөгөнд бол та 30 мянган төгрөгөөр суглаа худалдаж аваад оролцох боломжтой. Мөн одоо 1000 төгрөгөөр 1 сая төгрөгийн азтан болох боломжтой. Мөн одоо 17 Pro утасны азтан болох боломжтой. Мөн дахиад одоо Crown машин маань дүүрсэн болохоор дөнгөж өчигдөр уржигдархан зарлагдсан Toyota CRH CHR гэсэн одоо автомашин бол бас одоо дөнгөж хонжуурт маань орж ирсэн байгаа. Тэгэхээр 1000 төгрөгөөр та автомашинтай болох боломжтой, бэлэн мөнгөтэй болох боломжтой, гар утастай болох боломжтой. Тэгэхээр Grand Lotto цэг mn гэсэн вебсайт руу орох боломжтой. Facebook хуудас, одоо энэ live явж байгаа Grand Systems гэсэн Facebook хуудасны дээд талд бас link байгаа. Тэр link ээр дарж ороод та бүхэн манай суглаагаа худалдаад авчих бүрэн боломжтой гэж та бүхэндээ хэлэх нь байна. За, 17 Pro яг одоо азтангаа тодруулах гэж байна. Тэгээд азууд нь одоо дүүрэн байгаа хүмүүс маань сар шинийхээ босгон дээр шинэ гар утас яриад аваад, тийм ээ, магадгүй өөрөө хэрэглэн, эсвэл хайртай дотныхоо хүмүүс өгнө, эсвэл сар шинийн баяраар одоо ижидээ аавдаа ингээд өгөх боломжийг бол та бүхэнд болгож байгаа. Энэ суглаанд оролцсон хүн болгоны гой сэтгэл зүрх шингэсэн ийм одоо гоё хонжуурыг явуулах гэж байна. За, аз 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 гэсэн байна. Бүгдэнд нь одоо маш их баярлалаа. За, тэгээд дөнгөж суглаа авж байгаа хүмүүстээ бас одоо азыг хүсье. Та бүхэн маань идэвхтэй сайхан орж ирээ. Сайхан автомашины эзэн болох боломжтой байна. Бэлэн мөнгөний эзэн болох боломжтой гэдэг олон олон боломжууд бол байгаа. За, ингээд ерөнхийдөө азтангаа тодруулъя гэж би бодож байна. Манайхан бол нэлээд удаан хүлээсэн аз 137 17 Pro утасныхаа азтан бид бүхэн бол тодруулъя. За, тэгээд манай студ мстуд бас гоё болцсон байгаас манайхан гоё comment бичээрэй. Таалагдж гин үү? Энэ одоо манай логоны брэнд өнгө маань бас жоохон өөрчлөгдөд, манай Grand Systems-ийн дизайнерууд бас гоё өөрчлөөд, ийм гоё одоо алтан шаргал ийм гоё өнгөтэй, тий. Айгүй гоё ингээд нар цацарж байгаа юм шиг. Энэ бол өөрөө бас юм гоё одоо өгүүлэмжтэй надад санагдаж байна л да. Голдон логотой, тэндээс нь ингээд гоё цацрагуудтай тий хүн болгонд ингээд гоё цацрагаа түгэж байгаа юм шиг. Надад бол тий маш гоё харагдаж байна. Тэгээ дээрэс нь бол ингээд гэрэл гэгээгээ илүү бас нэмсэн жоохон одоо юм мэрэгжлийн студийн төвшин рүү бид бүхэн аваачсан байгаа. Тэгэхээр ерөнхийдөө би бас нэг амар хар харагдаад байх нь бол гайгүй байх шиг байна, тийм ээ. За, тэгээд аздангаа ерөнхийдөө тодруулъя. Аздангуудаа бас мэдээллүүдээ өгье гэж бодож байна. За, тэгэхээр та бүхэн маань бас Гранд Лотогоос одоо хэрхэн яаж аздан болох талаараа бас мэдээллүүдийг харах боломжтой шүү дээ, тийм ээ. За, тэгэхээр тий суглаагаа харуулъя. За, өнөөдөр бол одоо хэдээс хэд цифрийн хооронд эхний шилэн хоргон, тийм ээ, хэдэн бөмбөлөг байрших уу гэдгийг харуулъя. За, Az 137 iPhone 17 Pro утас, тийм ээ. За, танд бол суглааны одоо 1000 төгрөгөөр суглаа авч байгаа 17 Pro утас болон сая төгрөгийн одоо суглаанд оролцож байгаа хүмүүст дөрвөн оронтой азын дугаар танд одоо програм автоматар бол одоо боловсруулад илгээж байгаа. За, тэгэхээр өнөөдөр бол энд одоо тэгээс 9 хүртэлх цифрийг бага хэлбэрээр байрлуулсан байна. Энэ нь ямар учиртай вэ гэхээр суглаанд маань оролцож байгаа одоо тоо хүмүүсийн маань одоо тоо байгаа гэсэн үг. За, тэг 1 2 3 4 5 6 7 хүртэл өнөөдөр цифр хамгийн ихний шилэн хоргонд бол орох нь байна. 8 9 2 бол эхний шилэн хоргонд орохгүй. За, тэгээд тэг дээр бол 981 хүн байрна. Нэг дээр 981 хүн. За, ингээд нэг тэгээс 6 хүртэл 981 хүн байгаа бол 7 дугаараар эхэлсэн 525 хүн одоо жишээлбэл байна гэсэн үг шүү. Тэгэхээр та бүхэн маань бас энийг сайн хараад аваарай. За, ингээд бөмбөлгөнийхөө машиныг бас та бүхэндээ тайлбарлая. Яаж тайлбарлчихъя. Тэгэхээр бид бүхэн бол 2025 оноос эд мөнгөний хонжил суглаа явуулах сангийн яамны зөвшөөрөлтөөр үйл ажиллагаа явуулж эхлээд, за, дэлхийн стандарт одоо суглаа хэрхэн яаж явагдаж байна, ил тод хүмүүст ямар нэгэн хардах сэтгэл төрүүлэхгүйгээр явуулахын тулд хамгийн одоо зөв нь бөмбөлгөний машин буюу энэ машиныг оруулж ирсэн. За, дээрэс нь энэ бөмбөлгөний машиныг хэн нэгэн програмчлаад ингээд байгаа зүйл байхгүй. Бөмбөлгөний машин автоматар өөрөө ажиллаад, энэ бөмбөлгөний машин ажилласны дараа 50 секундын дараа хоёр дахь бөмбөлгөний машин ажилладаг. Гэх жишээгээр ингээд ажилладаг. За, тэгээд одоо эд мөнгөний хонжил суглаа явуулахад бол хамгийн зөв програм, одоо зөв зүйл нь бол бөмбөлгөний машин юм байна. Хэн нэгэн суглаа хуйлаа шилэн хоргонд хийгээд хэн хүн нэгний гараар суглаагаа суглах нь бол бас хардах сэтгэлийг төрүүлнэ. Гэхдээ ч гэсэн манайхан бол харддаг. Та бол хардах хэрэгтэй. Гэхдээ би таны хардах эрхэнд бол халдахгүй гэж бас хэлээд байгаа. За, тэгээд бөмбөлгөлүүдээ бас та бүхэндээ харуулах нь зүйтэй байх. За, тэгэхээр ер нь бол тэг 1 2 3 4 5 6 7 8 9 гэсэн одоо бөмбөлгнүүд байна. Дөрвөн шилэн холго маань тэгээс 9 хүртэлх цифрүүд одоо багтдаг. Тийм ээ. За, тэгээд энэхүү бөмбөлгөнийхөө одоо бөмбөлгнүүдээ болвол Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа. За, одоо компанид нь аваачаад үзүүлээд, жинлүүлээд те албан ёсны стандарт гэрчлэгийг нь авсан байгаа. Удахгүй бас та бүхэндээ харуулна. За, хоёр дахь шилэн хоргоны бөмбөлөг тэг 1 2 3 4 5 6 7 8 9. Та бүхэн маань бас бүх цифрүүдээ сайн хараад аваарай. 6 9 2 бол ялгаатай доороо зураастай. 6 маань өөрөө 6-гийнхаа гэдсэн доороо өөрөө зураастай байгаа шүү. За. За, 3 дахь шилэн хоргоны бөмбөлөг 1 тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За, 3 дахь шилэн хоргоны бөмбөлөг. За, 4 дахь шилэн хоргоны бөмбөлөг тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За, ингээд одоо бүх цифрүүд маань бол шилэн хоргондоо одоо ингээд бөмбөлгөн дээрээ байршиж байна. За, тэгээд та бүхэндээ бас бөмбөлгөнийхөө одоо гэрчилгээг бас би харуулъя гэж бодож байна. За, шалгалт тохируулгын лабораторид албан ёсоор бөмбөлөг тус бүрийг хэмжүүлээд албан ёсны одоо ямар ч одоо тийм маапан байхгүй гэсэн гэрчилгээг бол одоо ингээд Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа энэ шалгалт тохируулгын лабораторид нь бид нар одоо ингээд хэмжүүлээд гэрчилгээг нь бол авчихсан байгаа шүү. Тэгэхээр ер нь бол ямар нэгэн одоо гадны нөлөөгөө ил та бүхнийхээ нүдэн дээр лайван маань тасалхгүйгээр шууд шулуун шударгаар аздангаа тодруулдаг байгаа. За, тэгээ Монгол орны өнцөг булан бүрээс аздан маань тодрох боломжтой. Мөн одоо дэлхийд дахинд ажиллаж хөдөлмөрлөж байгаа хүмүүс маань бас энэхүү суглаанд маань оролцох боломжтой гэдгийг бас та бүхэндээ хэлье. За, тэгээд үг ихтэж өгөр боллоо гэдэг шиг аз 137 iPhone 17 Pro утасныхаа азданг тодруулъя. За, утсын нэг харуулчих, тийм ээ. За, аздангаа тодруулахаас өмнө утсын нэг харуулчих. За, ийм гоё одоо gold өнгөтэй iPhone 17 Pro утас таныг хүлээж байгаа юм байна. Тэгэхээр та бүхэн маань бол одоо ямар азтай хүн энийг авах уу? За, orange өнгөтэй 256 ГБ-тай ийм гоё утас бол таныг хүлээж байна. Тэгээд та бүхэн маань бас За, өөрсдийнхөө суглааны дугаарыг харж байгаа аз яндандаа итгэл мэдээж одоо нэг баруун гараа сайн чанга атдаг ч юм уу, эсвэл залбирдаг ч юм уу, магадгүй тэгж байж байгаа л одоо атгаад авах боломж бол таны гарт байна шүү. За, ингээд эхний шилэн хоргыг цөмөөрөө хамтдаа ажилуулж эхний бөмбөлгөө одоо бол шилэн хоргондоо хийя. За. За, ингээд эхний шилэн хоргонд за тэгээс 7 хүртэлх цифр орно, тийм ээ. За, тэг орлоо, 1 орлоо, 2, 3, 4, 5, 6, 7. За, ингээд 8, 9, 2 болоод одоо энд үлдсэн. За, тэгээс 7 хүртэлх цифр орсон. За, ингээд хамтдаа та бүхнийхээ азыг шалгаад гоё бөмбөлөгний машин албан ёсоор ажилуулъя. Хопа. За, эхний бөмбөлөгний машин ажилласан. За, гоё байна. Эхний бөмбөлөгний дээр 3 дугаар гарч ирж байна. За, 3 дугаар гарч ирснээр, за, 3 дугаар гарч ирсэн. За, 3 дугаар гарч ирсэн. За, 3 маань хамгийн эхний дугаар болсон. За, дараачийн 2 дахь хоргонд бүгд орно. За, одоо бөмбөлгөөг яс хийхгүй болвол дараачийн машин маань одоо 50 секундын дотор ажиллана. За, тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За, 9. За, ингээ хоёр дахь шилэн оргыг түгжлээ. За. За, шилэн хоргонд ерөнхийдөө бөмбөлөг ороход бол манайх одоо камера ийш нь тийш нь холдуулаад ерөөсө зөөгөөд байдгүй. Шилэн хоргонд бөмбөлөг ороод, шилэн хорго ажиллаад, азийн бөмбөлөг гарч иртэл камер яг л нэг л тоочхон дээрээ байж байдаг шүү. За. За, ингээ хоёр дахь шилэн хорго. Ер нь бол догдолж байна. Хэн азтан болох болоо гэж маш их бодож байна. За, 6. 6. 6 маань өөрөө гидсэн доороо зураастай, тийм ээ. 6-гийнхаа гидсэн доор зураастай байгаа. За, тэгэхээр одоо энэ дээр нь бол томруулагч лазертай, энд бол илүү тод харагдаж байгаа. 36. За, мөн одоо бүх бөмбөлөг маань орох нь байна. 3 дахь шилэн оргод маань. За, тэг орлоо, 1 орлоо, 2 орлоо, 3 орлоо, 4 орлоо, 5, 6, 7, 8, 9. За, ингээд тэгээс 9 хүртэлх цифр орсон. За, камер хөдлөхгүй яг ил тод шуулан шударгаар одоо явагдаж байгаа. За, ингээд эхний хоёр цифр маань 36 гэсэн байгаа. За, 3 дахь цифр одоо хэд гэж гарч ирэх нь? 3 6. За, 3 дахь бөмбөлгөний машин тун удахгүй ажиллана. За, ингээд одоо азийн дугаар ойртох тусам бүгдээрээ догдолж байгаа байх гэж би бодож байна. Шүү, 7 гарч ирж байна. За, 7 гарч ирсэн. За, манайхан 7 гарч ирсэн шүү. За, тэг 6 7 3 6 7, тийм ээ, 3 6 7. За, дөрөв дэх шил оргонд бүгд орох нэ. За, тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За, ингээд дөрөв дэх шилэн оргоны тэгээс 9 хүртэлх цифрүүд болоо шилэн оргондоо байршлаа. За, манайхан бол нэлээд догдолж байгаа байх гэж би бол хувьдаа бодож байна шүү. Яаж юм, манайхан гоё бичээрэй. За, дөрөв дэх бөмбөлгөний маань машин ажиллаж эхэлж байна. За, та бүхнээс аз хүсье. За, аз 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 гэсэн хүмүүс зөндөө байна. Аз ёндоо гэж байна. За, дөрөв. Дөрөв. За, дөрөв гэж гарч ирсэн. За, энэ бөмбөлгөний машины доор бол энэ томруулагч линзтэй учраас азийн дугаар 36 74 36 74. За, энд гараад ирсэн байна. 36 74. За, азтны маань дугаар 88 97 68. За, сүүлийн хоёр одоо цифрыг бол манай хамт олон нууцладаг байгаа. Яагаад гэвэл хувь хүний мэдээлэл нууцлал бас хадгалагдаж байдаг учраас нууцладаг. 88 97 68 гэсэн утасны дугаартай та азтан боллоо. Яг одоо Grand Steps-ийн студиэс тань руу холбогдноо. За, утсан дээрээ хийсэн байна. 88 97 68 88 97 68. Азийн дугаар нь 36 74 36 74. За ингээд та азтан боллоо. Танд халуун баяр хүргэе. Аз 137 iPhone 17 энэхүү сайхан утасны азтан боллоо. За, за сүүлийн хоёр оронгийг хийгээд азтан лугаа залгалаа. За үнэхээр гоё байна. 2 сар гараад 2 сарын 3, за тэгээ сарын эхний одоо өдөр тийм ээ, эхний 7 хоног. Байна уу? Байна, сайн байна уу? За сайхан үлжиж байна нөхөө. За би Grand Systems-с ярьж байна. Live үзэж байна уу? Оо, дөнгөж ярина ороод харлаа. Тэний дугаар гараад ирсэн. За дөнгөж ороод харсан чинь дугаар нь гараад ирсэн байж байна тий. За, за танилцъя, нэр алдар хэн гэдэг вэ? За Батэрдэн гэдэг. Батэрдэн. За Батэрдэн маань Улаанбаатар хотод байна уу? Хөдөө орон нутагт ажиллаж амьдарч байна уу? Хотод байна уу? Хотод байна гэж. За Батэрдэн маань өнөөдөр таны 36 74 гэдэг одоо азийн дугаараар iPhone 17 Pro гэсний одоо азтан боллоо. 256 ГБ-тай gold өнгөтэй тийм ээ? Orange өнгөтэй gold гэнэ. Энэ сайхан утасны эзэн боллоо. Халуун баяр хүргэе. За баярлалаа. За. Дөрөв дэх азтан боллоо. Дөрөв дэх азтан. За дөрөв удаан азтан болж байгаа юм уу? Яг өөр өөр нэг дундын нэг суглаа мууглаанаас одоо бид хамаатан садан дундаас нэг суглаад явуулаад он гарснаас дөрөв дэх азтан боллоо. За он гарснаас хойш дөрвөн удаа одоо азтан болоод хамгийн сүүлд бол Grand Systems-ээс одоо дөрөв дэх одоо хонжуураа авж байгаа юм байна. Танд халуун баяр хүргэе. За одоо яг хаана юу хийж байна? Гэртээ замарч байна. Гэртээ амраал байж байсан уу те? За live одоо 13 цагаас явна шүү гэ танд бол мессеж очсон байх тийм ээ? Тий, мессеж ирсэн байна. За. За манай Grand Systems-ийн өөр өөр хонжууруудад ер нь одоо оролцсон байгаа юу? За Crown дээр нэг оролцсон байгаа. Crown дээр оролцсон байна. За Crown бол одоо энэ бүтэнсээ өдөр 2 сарын 8-нд бол азтангаа тодруулна шүү. Танд бас аз аз хүсье тийм ээ? За баярлалаа. Аз азаа дуудаж байдаг. За тэгэд манай азтан болсонд маш одоо халуун баярыг хүргэе. Та өөрийн биеэр манай студи дээр ирээд за өөрийнхөө утсыг одоо сайхан гардаж аваад сэтгэлээ бидэнтэй хуваалцаад жижигхэн бичлэгэнд ороод ингээд гар утсаа өөрийн биеэр авах боломжтой. За баярлалаа. За тэгээ манай одоо арын албанаас бас тань руу холбогдоод мэдээллийг хүргэх болно. За за ингээд танд бас сайн сайхан зүйлийг хүсье. Ирж би одоо гал морж илдээ бас сансан зорьсон бүхий л зүйл нь сэтгэлчлэн бүтэж явах болтугай. Амьдралд нь энэ хорвоогийн сайн сайхныг хүсье. За баярлалаа. Та нар ч гэсэн ажил амжилт хүсье. За их баярлалаа. За тэгэхээр маш гоё байна. А АЗ 137 iPhone 17 Pro утасны маань азтан Улаанбаатар хотоос нэг сайхан залуу болоод одоо азтан боллоо. Тэгээд азын дугаар нь 36 74 88 97 68 гэсэн утасны дугаартаа одоо азтан болсон. Азтандаа бас халуун баяр хүргэе. За манайхан бас одоо азтан болсон энэ сайхан залуу сайхан одоо мэдээллүүдийг хүргээд баяр хүргээд тийм ээ ерөөлөө хайрлаарай. 1000 төгрөгөөр 5 суглаа авсан дөнгөж сая гинэ. За 1000 төгрөгөөр 5 суглаа дөнгөж сая авсан гэхээр ямар одоо хонжуур дээр авсан юм болоо? Мэдээж автомашин ч юм уу сая төгрөг дараагийн одоо 17 утсан дээр авсан болов уу гэж би бодож байна. Дууя маань авсан баха. За азтай одтой залууд баяр хүргье л гэсэн байна. Азтандаа баяр хүргэе. Гоё байна. Баяр хүргэе, баяр хүргэе. Аз 140 хизээвэ гэж байна. Аз 140 одоогоор дүүргэлт нь хэдтэй явж гин үү? 22% тай гэхээр арай болоогүй байна. Ер нь бол дүүрлэл бол 1-2 хоногийн дотор бид нар одоо цаг алдахгүй тодруулаад явнаа. Ягаад гэхээр студ мстүүдээ сайхан гоё болгочихсон байгаа биз. За тэгээд студ гоё болсон байна гэж энэ баярлалаа. За тэгээд за азтандаа баяр хүргэе гэсэн мэн. Их одоо асууж байгаа зүйл байхгүй юм шиг. За надад ирсэн код бүгд 5 оронтой тоо байх юм. Наадах чинь 4 оронтой тоо байна гэж. За 5 оронтой кодтой байгаа болвол та автомашин Toyota одоо автомашины суглаанд оролцсон байх. 1000 төгрөгөөр Crown автомашины та суглаанд оролцсон байх. А эсвэл та 30,000 төгрөгөөр суглаа авсан бол Land 300 автомашин эсвэл энэ одоо 30 сая төгрөгийн хонжоорт оролцож байгаа байх. А 1000 төгрөгөөр суглаа худалдаж авсан бол одоо 17 Pro утасны азтан сая төгрөгийн азтангуудад очиж байгаа азын дугаар нь 4 оронтой байгаа. За 1000 төгрөгөөр суглаа автомашины суглаанд хэрвээ та оролцож байгаа бол Crown машины суглаанд оролцсон бол 5 оронтой байгаа шүү. Тэгэхээр 2 сарын 8-нд Crown машиныхаа азтанг тодруулах юм шүү. За, Ганбат Дорж сүрэн маань ойлгосон байх, тийм ээ. Таных одоо 5 оронтой байгаа бол Crown автомашины сугалаанд та оролцсон байхаа. За, баяр хүргэе, баяр хүргэе. Аз 140 бол одоо арай дүүргэлт нь болоогүй байна. Тэгэхээр дүүрлэл бол 1-2 хоногийн дотор тодруулна. За, ингээд live үзсэн та бүхэндээ баярлалаа. Grand Systems-тэй хамт байдагт, өөртөө боломжийг бий болгож хэн нэгэнд аз жаргал бэлгэлдэг та бүхэндээ баярлалаа. Мэдээж энэ дөрөв дэх өдөр буюу 2 дугаар сарын 5-ны өдөр 1 сая төгрөгийн азтан бид бүхэн 13 цагаас live аараа тодруулна. За, мөн одоо энэ бүтэн сайн өдөр Crown автомашиныхаа азтанг бид бүхэн тодруулнаа. Ингээд live тайгаа үргэлж хамт байгаад Grand Systems гэсэн Facebook page хуудасаа дагаад мэдээллүүдээ аваарай. Хэрвээ та хонжуур авахыг хүсвэл, тийм ээ, Grand Lotto CGMN гэсэн вебсайт руугаа зочилж ороод сугалаануудад оролцох боломжтой. Танд аз хүсье. Азийн тэнгэр үргэлж ивээж авах болтугай.